Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сэгсгэрмаа сайтаас явж байна. Сайн байна уу? Та тэгээд өнөөдөр бид үзэгчдэд өөрийнхөө хувцсныхаа талаар бид нарт бяцхан танилцуулга хийгээч. Миний ингээ өмсөн явж байгаа хувцас. Тий. За одоо угаас ингээ хөлийн улирал айгүй гадаа хүйтэн байгаа штэ. Тэгээд тэгэхээр чинь куртик тэгэл ноолоор биш дүйз тэгэл өөрийнхөө дулаахан гэсэн цамцаа өмсөөл явж байна даа. Та өөрийнхөө гадуур өмсөн курткийнхаа талаар. Энэ яхаа ийм өдөн куртик байгаа. Тэгээд малгай нь тулаа ус. Яхаа зүгээр ийм зүгээр малгай өмсөхгүй малгай ингээ дангаар нь өмсөн байхдаа амар дулаахан байдаг юм л даа. Хаанаас авсан бэ? Ачлал их дэлгүүрээс авсан. Та одоо энэ дэлгүүрт, Улаанбаатар их дэлгүүрт юу авахар явж байна? Хүн хүлээх зуураа ингээ сонирхоол явж байна. Ер нь бол үнэртээ бас сонирхож орж ирсэн л дээ нэг давхарт. Ямар брэнд үнэртээ сонирхож байна? Оо, янз янз шүү дээ. Тэгээд өмнөх нь Versace, Marry Me гээд. За, баярлалаа. За, баярлалаа. Хайртай амжилт хүсье.